Завхан аймгийн төрөх эмэгтэйчүүдийн эмнэлэг хүйтэн байгаагаас нялх биетэ ээж нэрэ хүүхдүүд гам алдаж даарж байна. За завхан аймгаас манай сурвалжлагч энэ талаарх мэдээллийг тодорхойллоо. Тус эмнэлгийн байрлагыг 2011-с 2013 онд Улаанбаатар хотын RTS компани улсын төсвийн 2.1 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтаар барьж, улсын комисс хүлээн авсан ч дулаан алдалт ихтэй, дээрээс нь халаалтын асуудлаас шалтгаалж ийм нөхцөл байдал үүссэн гэж эмчнэр ярьлаа. Хагалгааны өрөөнд нэмэлт халаагуур тавьж мис заслаа хийдэг байна. Өнөөдөр манай хотод хаалга орж ийн түрүүн хаалга орхоос өмнө өрөөний бэлэн байдлыг шалгаж үзэх ёстой. За өрөөний стандарт нь болохоор нэмэх 25-аас дээш байх ёстой. Тэгээ бид нэр ямар ч гэсэн тэнэ тавьд нь 20 хүрэхээр нь хаалгаа оруулаад эхлэж байгаа юм аа. Энэ бол зөвхөн төрх эмнэлэгт үүссэн асуудал биш. Захаа аймгийн 16 суманд барьсан барилгууд ч хариуцлагагүй тендерийн балгаар ийм нөхцөл үүсэт байна. Улсын хурлын гишүүн Баярсайхан эрүүл мэндийн яамны төрийн нарийн бичгийн дарга Эрдэн Билэг нар нөхцөл байдлаа газар дээр ночиж танилцлаа. Захуу аймагт чанаргүй барилга хийгдэт байгаагийн гол одоо зүйл нь юу юм гэхээр танил талаараа эсвэл одоо нутаг усаараа тендер чалгаруулдаг. Тендерийн үнэлгээний хороонд орсон хүн нь эргүүлээд энэ байшингаа хүлээж авах улсын комиссад орцсон байдаг гэдэг юм уу те. Сүүлийн хэдэн жил ерөөсө 5-6 компани ээлжлэл энэ захуу нутгийн сум болгонд баригдсан сургууль цэцэрлэг эмнэлэг дотор байр энэ соёлын төвийн энэ барилгуудыг барьсан байж идэг. Өөр энэ зүх дулаан энэ эмнэлгийг хариуцдаг энэ хувийн компани гэдэг юм байна. За тэнд идэрэл гарсан учраас ингээд эмнэлгийн дулааныг тасалт болсон. За тэгтээ бас энэ удирдлагууд нь хэлж байна. Нэг ирээд шалгахлаар нэг 5 хоног дулаанаа өгчөөд тэгээд буцаа авчдаг. Энэ бол зөвхөн хариуцлах асуудал ярагдчих. Бид нэр хүүхдийн эмнэлгийн 3 дахь хороо дээрээс бас ус хойчдаг. Мэргэжлийн байгууллагуудад бид нэр хандсан. Халдвар цүрэгийн эмнэлэг, төрх эмнэлэг хоёулаа 14 оны барилга, хоёулаа ханы дулаан алдалттай, цонхны дулаан алдалттай гэсэн юм дүгнэлтүүд нь гарсан байна. Цаашид улсын төсвийн хөрөнгө оруулалтын гүйцэтгэлийн хяналтыг сайжруулах улсын комисс чанаргүй барилга хүлээж авахгүй байх. Нөгөө талаас орон нутагт нэн даруй дулааны цахилгаан станц барих шаардлагатай байгааг хэллээ. MCS Group-с өнөөдөр